Бичдэг ихлийсмэн like болон subscribe дарахаа битгий мартаарай. За, hello guys, за, тэг өнөөдөр хэллээ. Бас нэг миний мэдгүй тоглоом ч юм уу те. Анх удаа тийм орж байгаа тоглоом л өдлөө орсон байж гин. Тэгээд өнөөдөр хэллээ яг юу хийхээр энэ тоглоомыг сонирхож үзсэн. Энэ Tycoon төрлийн тоглоом юм шиг байлээ. Тэгээ суши идэх гэсэн хэл ихлээ. Воо. Юу? Хоо. Чулуу. What? Аа. Э. Энэ би ойлго. Аа. Аа, энэ чинь гурыг аваад чулуунаа чулуу чулуунаас гурыг аваад тийш хийх юм. Okay. Одоо яг уу. Одоо. За. Cook rice гэнэ. Энэ юу вэ? За. Roll sushi гэж. Cut sushi. Cut sushi сүхэрүү. За. Ой яй. Йоо. Сэлгний хаан зардын. What? Аа. Энэ хүмүүс дарах юм шүү дээ. Хохоо, энэ эдгээр нөгөө миний найз шүү дээ. Заримуд нь hire worker. Yo, who's this? Okay. Оо, би гэж. За, хамаагүй. Эртгэн гоё те. Ихтэй арай тийм өөр tycoon-ыг бодвол арай гоё юм байна. Арай нэг те чанартай ч юм уу. Одоо юу гэх юм. Мэдгүй. Тэгээ манай найз тааны, манай найзууд 5 доллар гэж шүү дээ. 5 доллар өгд юм шүү дээ. Нэ. Оо, 30 cash. Йоо хэр. Йоо, I'm rich. Guys, I'm rich. Higher stock. What? Аа. Аа. Аа, нэг ажилтан яг нэг юм дээр л хийд юм байна. Нэг ажилтан тэнцүү нэг одоо процесс ч юм уу тий. Аа, тэнцэнсэн аваад хийд юм. Аа. Ойлгосон. Энэ манайхан аваарай. Оо, nice. Bye bye. Дахиад сүш. Оо. Аа, чи бүр дөрөв хвчлээ. Одоо энэ их зарагдах байх. Чи хаах уу? Аваарай. Очээ. Юу хэр? А, энэ юм бол. Юу, what the? Оо. Э? Э, яат юм бол? Оо, 5 доллар гэж. Үүх, үнэгүй мөнгө олд юм нэ. Миний хоолой нэрээ сэн сонсогч байвал миний хоолой өвдөд байгаа. Бараг сөөцөн юм шиг сонсогдож байгаа баха. Миний хоолой өвдөд байгаа. За, хэцүү л энэ да. За, ирж байгаа. Тэр чи юу? Та нар яа унтаад байгаа юм? Go get back to work. Йоо. Ямар хууртай суши морк гэнэ хана. Йоо, одоо. Энэ ихтэй нэг гоё биш та. Энийг хутлаа өмсч. GG guys. Энэ хүрээнд энэ бичлэгийг ингээд дуусгая. Хэрвээ энэ бичлэг таалагдсан бол like болон subscribe дарахаа битгий мартаарай. Шинэ үзэгч бол like дараад, тий, like дараад, subscribe дараарай. Одоо 750 subscribers хүрэж байгаа. Тэгээд хүргэсгээ гэж хэлье да. За, ийм байна. Хэрвээ энэ тоглоом таалагдсан бол өргөжлүүлж болно. Гэхдээ Таалагддаг л тэгэл ингээл гэл үлдэн дээ. За за юм байна. Тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.